За. Сайн бацхан уу? Gemma Miracle Group-ийн гахалтай хүч хэрэглээ дрүүд мэн та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Спонсор хонзугаас та бүхэнд одоо гэдэс цэвэрлэгч буюу Hyvor гэдэг нэрээр нэлээд алдартай болсон байгаа бүтээгдэхүүн талаар танилцуулга хийхээр бэлтлээ. За. Үүнийг бас бид нэр одоо монгол хэл дээр ч гэсэн орчуулсан материалыг одоо сүүлд төгсгөлсөд нь бас харуулж өгье. Тэгээд одоо манай монголоор за солонгосоор хайбо гэж дуудаад жемо сэнзэн хайбо гэж дуудаж байгаа. Англиар болохоор пайбо гэдэг үгний одоо солонгос дуудлага бол хайбо болчихж байгаа юм байна лээ. За тэгээд энийг монголоор бол эслэг гэж үзэж орчуулдаг байгаа. За тэгээд маш их утган хатдаг хүмүүс те. За бүдүүн нарийн гэдсний үйл ажиллагаанд бид нэр маш тустай одоо зүйл бол манай эслэг байгаа. За тэгээд энэ эслэгийн хувьд хамгийн анх бид нэр юм ногоон те хайрцтай нэмэг ногоон хайрцтай байдаг байсан бол одоо шууд ийгэ тэг бэтгэхэд амар одоо солонгосын сабагла бодлын хууль гэж нэг шинжлэгдэж гарсан тэр нь тааруулж нэлээд зузаан савлгаатаагаар савлагдаж гаднах юм савн цагаан өнгөтэй болцсон байгаа. За тэгээд дотроо таван ширхэгтэй те ийм жижигхэн хайрцтайгаа таван ширхэгтэй энэ тав дотроо зургаа орсон бүтээгдэхүүн байгаа. За энийг бид нэр уухдаа бол өдөрт 2 удаа ууна. За өдөрт 2 удаа, өглөө 1 удаа, оройн 1 удаа уухыг зөвлөдөг бүтээгдэхүүн бол энэ. За тэгээд энийг нэг авсан байхад нийт 15 өдрийн хэрэглээ гэж ерөнхийдөө та ойлгох хэрэгтэй. Дотроо нийт 30 ширхэг байгаа гэсэн үг. За тэгээд харахад те ийм бүтээгдэхүүн байгаа. За маш гашуун. Ер нь ахиад тэрэн дээрс нэг жоохон шинжилэлт хийгдэд юу нөршлөгдөж байгаа гэхээр уухад ийм гашуун одоо бид нар чинь маш их усаар даруулж удаг байхгүй юу? Үүнийг өрөл болгож өөрчилж байгаа юм байна лээ. Өрөл болгоод тэгэхээр нөгөө цааш нь одоо бид нар усаар хамт залгихад их амар гашуун зүйлийг мэдрэхгүй. Энийг ер нь хүмүүс мэдхгүй шууд юу яагаад гэдгийг. Нөгөө мэдхгүй ч байх уу? Гашуун шигээр нарлаад ус ингүүтэн чинь ус хийсэн хэмжээгээр өсдөг байхгүй юу? Эслэг учраас маш их өсдөг. Тэгээд энийг гашуун болохоор ин хэтэрхий гашуун болохоор ууж чадахгүй нөө стакан хийсэн хүмүүс ууж чаддгүй юм. Тийм олон бэ. Ууж чадаагүй их олон хүн мэддэг. Тийм учраас миний хувьд болохоор шууд залангуутаа нундаг чигээр нь амруу хачаад араас нь шууд усаар даруулад чашин зайлгдаг гэлтэй миний хувьд уухта. За тэгэхгүй бол нөгөө хэтэрхий гашуун мэг уухаар их гоё. За манай одоо таван салаа те таван салааг бол бид нэр мэднэ маш гашуун ургамал байдаг те өглөө цайны хандаар хандлаад өдөр уухад ч гэсэндэ их гашуун ургамал байдаг. За тэгээд энэ үндсэн найрлаганд нь бол таван салаа орсон. За таван салааны одоо үрдэн бол ядаг гэхээр таван салаа тэгээд 100 наст орсон байдгийн. За тэгээд таван салаа нь бол цуснд холестерилийн хэмжээг бол шинчилж өгдөг тий. За биеийн одоо өтгөнийг одоо гадагшлуулахад маш өндөр үрдэнтэй үйл ажиллагаатай байгаа. За тэгээд эслэг маань өөрөө ядаг гэхээр энийг би маш их усаар бид нэг энийг усаар маш их усаар даруулж уух хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө ус уухгүй хамбал нислэг өөрөө биеиндх бүх одоо юу гэдэг юм бохир зүйлийг бүгдийг өөртөө шингээгээд авдаг гэсэн үг байхгүй юу? Тэнгүүд орчны усыг ч гэсэн дээ өөртөө шингээгээд их том болдог. Одоо тэгээд энэ өөрөө хөөх тусам одоо бүдүү нарийн гэцээр дамжих явцдаа яах нь вэ? Бүдүү нарийн гэцэнд наалтсан байгаа муу зүйлийг бүгдийг нь одоо сайцар сайтагдж байгаа юм шиг одоо цэвэрлээд гардаг байгаа. Тэгэхээр бид нэр энэ та одоо
fiber уулаа, эслэг уулаа гэж утгаад араас нь маш их хэмжээний усыг бас сайн ууж өгөөрэй. Энэ хэмжээгээрээ та яах нь маш хурдан гарахт одоо тусалж чадна. А тэгэхгүй энэ fiber уушаад улам өтгөн мань хатчихлаа. Тэ юу ч гараагүй гэдэг одоо ярьдаг хүмүүс байдаг. Тэгэхээр шалтгаан нь энэ ахна нэ, тэ. Уунгута жирийн бусад төрлийн одоо гэдэг цэвэрлэгч нартай адилхан гэж боддог юм шиг байгаа юм. Өөр шүү манайхан. Одоо зах зээл дээр байдаг манай Монголд байдаг нэгэн хямд үнэтэй юм гэдэг цэвэрлэгч бол уусан даруй шууд хүмүүг гүйлгдэг, тэ шууд нойл явах шаардлагатай болдог. Тим одоо гэдэг цэвэрлэгчүүд маш их байдаг юм байна лээ. Тэгвэл манай одоо хайбер буюу одоо 5 сала 100 настын эстлэг маань маш их хэмжээний усыг уух шаардлагатай. Уух тусам яг нөө хөөдөг. Аа тэгээд уусан даруйдаа гүйлгдэг. Өвний уугаад гүйлгдэггүй байгаа. Аа таны өвтөгнийг те одоо цугулсан мөв бохирдлыг маш их хэмжээгээр одоо бизнес бүдүүн нарийн гэцээ чинь маш сайн цэвэрлж өгдөг бүтээгдэхүүн бол энэ бүтээгдэхүүн байгаа. Тэгээд ай миний хувьд бол анх уугаад нэгээс 2 хоногийн дараа бол одоо тэ маш их хэмжээний өтгөн гаргаж ял маш их цэвэрлэгээ явуулж байсан. Тэгэхээр хүн болгоны янз янз, хүн болгоны биеийн онцлог янз янз байдаг. Тэгэхээр тухайн хүний тэ одоо биеийн онцгой шалтгаж бүх зүйл явагддаг байгаа. За тэгээд энд гарсанчлан тэ за эслэгийн талаарх ойлголтыг энд байх нь. За тэгээд саяны оо 5 салааны навч, 5 салааны оо төрүү гэж оо энэ өрвөнтэй энэ дээр ургасан байдаг. Яг бороод гарсан энэ өрнөөс нь гаргаж авсан оо хамгийн гадны хальс нь бас энд орсон байдаг. За чажанжа копчэрэг гээд за хальснаас нь энд оруулж өгсөн. Тэгээд эслэг байгаа. За тэгээд энэ яг энэ 5 салааны хувьд болохоор энэ шинжлэх ухааны одоо ойлголт нь нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр яг энд байгаа үр маань тэ өөрийнхөө жингээс өөрийнхөө байгаа байдлаас 40 дахин их усыг өөртөө шингээж авдаг. 40 дахин их усыг шингээж авч эсдэг хөөдөг гэсэн юм байна л да. Тэгэхээр энэ нь яг хүний бид төр ороодч ажиллахаа үйлчилдэг гэсэн үг. Тэгэхээр ус уух тусам шингээж аваад томруулах гэсэн үг. Тэгээд дараагийн тэ шингэхгүй болох хэмжээнд түрхээр ингээд өөрө гадагшилж эхэлдэг байгаа юм. Тэгэхээр та 5 салааны эслэг тэ эслэгийг уух хугацаанда заавал усыг араас нь маш сайн ууна гэдгийг мартаж болохгүй ээ. Тогтмол усыг маш сайн ууж өгөөрэй. Тэгээд бас яах нь хөдөлж өгвөл бүр илүү сайн байгаа шүү манайхан. Тэгээд бүдүүн нарийн гэдэс бол хүний те одоо дархлааны үндсэн хэсгийг бас бүрдүүлж өгдөг маш чухал хэсэг байдаг. Тэгээд энэ хэсгийг бид нэр те бараг дархлааны 70-80%-ийг бүрдүүлдэг хэсэг. Хүний хоёр дахь тарих гэж бас хэлэх хэмжээний маш олон чадварыг агуулсан хэсэг бол бүдүүн нарийн гэдэс байдаг юм байна лээ. За тийм учраас бид нэр бүдүүн нарийн гэдэсний цэвэрлэгийг та үнэхээр эрүүлэр залуугаар гоо сайхан бай гэж үзвэл тэ бүдүүн нарийн гэдэсний одоо хэвийн үед ажиллахантаа маш сайн анхаарал хандуулах ёстой. Тэгээд одоо маш их тэ гүзээтэй хүмүүс олон байгаад байдаг. Уучлаарай та яхна уу? Энэ гүзээтэй байна гэдэг нь эргээд энэ цаг энэ орчин үед та мэдлэггүй боловсралгүй хүний одоо шинж гэж үзэх хэмжээнд яхна уу? Одоо гидэс гуайлг биетэ байхыг хичээх хэрэгтэй байх нэ. За гүзээ ихтэй байх юм бол манай монголчууд дээр үед буян буян гэж ярьдаг байсан бол одоо тэр цайг өөрчлөгдсөн байгаа шүү манайхан. За тэгээд бүдүүн нарийн гэдсний хаан тэ хэвэл ажиллагааг та ханхыг хүсвэл өтгөнөө тэ одоо өтгөн чинь хата тэцүү байдаг бол та мөн манай fiber буюу эслэгийг одоо Psyllium Husk Fiber гэдэг энэ эслэгийг бол хэрэглээрээ танд маш өндөр
үр дүнтэй байх болноо. За тэгээд энэ маань өөрөө үндсэн гол найрлага нь тий. А 5 сала 85% нь бол на 5 салааны одоо навчлан яг нав тэр үрийн хайс орсон байх нь байна. За тэгээд алой. Алой нам Африка Өмнөд Африкийн зүгээс одоо Африкаас ирсэн алоийн найрлага бол маш их орсон байгаа. За тэгээ үүнийг бол монгол хэл дээр бас бид нэр Джемагийн тэгээ Джема Монголын офис дээр одоо бидний монгол каталог бас байдаг манайхан монгол хэл дээр орчуулсан каталог байдаг. За тэр каталогийг манайхан аваад үзэх юм бол монгол улсад хүлээн зөвшөөрөгдөд монгол улсын хуулиар батлагдсан Джема Кореагийн бүтээгдэхүүнүүд орчуулгатайгаараа монгол хэлэн дээр байгаа. За түүнийг та бүхэн авч судлаарай те. Одоо бид нэр хамгийн чухал зүйл нь бүтээгдэхүүн судлах явдал, бүтээгдэхүүн мэдэж явах хэвээр явдал байдаг. Тэгээд одоо монгол хэл дээр орчуулагдаад тавигдсан байдал маань юм байгаа. Манайхаа тэгээд ойлгомжтой, товчхон тайлбартай байгаа. За тэгээд үүний маань зарагдах нь бол 55,000 төгрөг байдаг. 55,000 төгрөг. 55,000 вон шүү манайхан. 55,000 вон. За Монгол улсад маань 135,000 төгрөгөөр борлуулагдаж байгаа юм байна. За тэгэхээр эрүүл мэнд гоо сайхан залуу нас гэдэг бол хүний тэ та өнөөдөр анхаарад мэдээ сонссон л бол яг энэ үеэсээ эхлээд маш их цагийг зарцуулах хэрэгтэй тэ зүйл бол таны эрүүл мэнд юм аа. Таны залуу нас юм аа, таны гоо сайхан юм аа. Тэгэхээр эрүүл мэндтэй л маш анхааралтай байж чадвал дагаад те залуу байдлаа та хадгалж чадна, дагаад гоо сайхнаа хадгалж чаддаг юм байна. Тэгэхээр өргөлж, судалж, өргөлж, хөгжиж өчигдрөөс арай дээр бий байхын төлөө та өөртөө хөрөнгө оруулалт хийгээрэй. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Джима Мираклихан урагшаа. Баярлаа, бүгдэнд нь амжилт хүсье.